За, сайн байцгаана уу, байцгаана залуусаа, ингээд Prison episode 7-гоо 7 илүү 8 билүү 8 эхэлцгээе. Яа, гацахгүй байх чи ямар гоё юм бэ. Дээр чи ямар гацаад бар. Алгachсэн шин. Өнөөдөр бөөнөрөө тэр доотлын ариагаа дуусганаа. Бид нарт дуусгахын тулд хүрц хэрэгтэй юм байна. Хүрц байгаа илүү. Мод ч юм уу байгаа илүү. Хүрц байгаа юм байна те. Хүрцээрээ дуусгаад. Oh no. Буруу зүйл хийчих шиг боллоо. Zero rank хийхэд 20 мянган доллар дутуу байна. Энэ одоо аль хүртэл явах юм бол нэлийн хол явах нь шүү дээ. Зээцэн бөндөр энэ хүртэл яач хийчлээ. Энд ус мус байхгүй ёстой. Байхгүй. За, бөөнөр энийг ингээ огчнаа. Bucket хэрэгтэй байна. За, ганц авахт болно дөө. Шинэ саундууд нь гоё ш. Ус авч байгаа дуунууд нь. Oh my God. Битгий над руу мессеж бичээд байх үү? Зөвхөн Facebook group дээр л юм бичтэй. Mood the Monster Killer. Энэ бас өмнө мүүд хийлгэлж ирсэн л юм байна. Байнга ингэж байвал мүүд чи гаргахгүй болгоод гаргахгүй шүү. Oh my God. Оо, энэ ус нь ямар аймар чанга юм бэ? Please. Битгий миний нэрийг дурдаад. За, яах вэ? Яаж яагаад энэ намайг дурдахаар дуугардаг дууг нь яаж болиулдгийг мэдэхгүй. Эсвэл би зүгээр чихвчээ багасгах чи дээ баяр шиг. Манай faction тэгэл дуртай нэг нь орохгүй штэ. Итгэл даасан хүмүүс л faction. Угаасаа faction чинь итгэл даасан хүмүүс л орно штэ. Эсвэл чи найзуудтайгаа нийлж байгаа нэг faction үүсгэж болно. Заавал манад ор эхэлдэггүй. Манай faction угаасаа home ч байхгүй faction. Тэглээ ч бас надаас өөр YouTuber-ын сервер зөндөө тоглож байгаа шүү дээ. Элизийн faction-д орж болно шүү дээ. Элиз бас тоглож байгаа. За, энэ хүртэл явах юм дээ те. За, тэгэхлээр. Oh god damn, man. Энд ус байна гэдэг чинь энэ олигтой ургаж чадахгүй гэсэн үг те. Тэгэхээр за энэ хэсгийг л цэвэрлж. За, нэг super breaker ашиглаж тийм билүү. Oh god damn. Ямар хурдан дууссан юм бэ? За, rank up хийх үзэн тэр өнөрөө. Баахан хогнууд одоо дээшээ тавихгүй бол гэрээ нэг олигтойгон цэмцгэр ойлгохгүй бол. За, хоёр давхар агуулахын өрөө болгох юм билүү? Яг яад юм блэ? Хоёр давхар агуулахын өрөө болгох уу? <gasps> Бороо. Yes. Надад агуулахын өрөө хэрэгтэй байх юм, яах вэ? Тэгэхээр хоёр давхар агуулахын өрөө болголоо гэж бодоход энэ хэрэггүй болчин те. Энэ цонх. Тэр яг ингээд ус яатсан юм шиг харагдчих. Ус тогтц, бороо ороод ус тогтсон юм шиг харагдчих. Тэр яаж цастай болсон юм бол I don't know. Жоохон дээшээ барьж байгаа, тэгээд цас авсан байх л даа. За, юу ч хэдэн chest хийч. Энэ chest хийхээр wood байна уу надаа? Аа, энэнгээр хийсэн ч болох. Oh god damn it. Алдчихаад shift-ээ бүүм. Өшөө Dark Oak Wood. За, 18 ширхэг те. Өрөөнүүдээ яаж тогтжуулд юм бэлээ? Би л энэ өрөөнд болохоор нөгөө God gear-нүүдээ хийнэ гэж бодож байгаа. God gear, байлдааны gear-нүүдээ. За, тэгэхээр тэр өрөөнд тийм байж. Өшөө чинь би юугаа галзуух шиг юмнуудаа furnace-нуудаа энэ өрөөндөө хий гэж бодож байна. Дөрвөн ширхэг furnace л хангалттай ах уу гэд. Тэгээд хог новшнуудаа болохоор. Энэ өрөөнд хийх жоох эвгүй юм аа даа. Ингээд тавьчвал одоо яадаг юм бол? Нэг сүртэй биш тий. Угаасаа би нэг олон юмтай байхгүй л дээ. Гэд. Ийм байхад бол дажгүй харагдаж байгаа шүү дээ. Бөм. Бөм. За, тэгээд энд болохоор дандаа блокнуудаа хийгээд. Блокнуудаа бүгдийг аваад блок биш, нөгөө нэг барилгад хэрэглэгдэхээр бүх зүйлүүдээ энэ дотор хийчих. Тэгээд энэ дотор болохоор төлнүүдээ хийчих те. Төлнүүд маань байх хэвээр. Энэ дотор болохоор зүгээр вид зид тиймэрхүү хоол молын нүүрс мөрсний юм л байх хэрэгтэй. Энэ хэн надад карат өгсөн юм? За, энэ бүгднээс ийм блокнууд, ийм. За, ингээд л болоо шүү дээ. Одоо бид нар нэг sugar cane-үүдэд зарах гэдэг зэ да. Тэрийг байранд нь хийчихвэс. За, энэ water энд байж л хэрэг болж магадгүй. За, явъя зарцгаая. Энэ 10 угаасаа яахгүй хоо. Warp shop. Баланс 11 мянган доллар. Plot me home хийх үү эсвэл бөөнөрөө юм худалдаж авах уу? Нэг lapis аваад enchanting хийвэл хийж үзвэл юм да тий. За, enchanting дээр юу байна үзэх үү бөөнөрөө бид нарт энэ хэрэгтэй, энэ хэрэгтэй. Тэгээд гоё enchanting байвал тэрнийг нөгөө нэг iron pickaxe-нд хэрэглэж болох юм шүү дээ. Warp enchantment, warp enchant, warp enchantment. За, яаж байгаарай. Ямар permission хэрэгтэй гэнэ энэ нэмчи. Freezing doors float world dot enchantment. Freezing. Госхви freezing. V freezing болохгүй шүү дээ. When group add permission.. За, OP хүрлээ. Man group add permission PVV use prison door зураас float world enchantment, boom. What? Аль хэдийнэ байна л гэж юм да. Man load diop хүрлээ, warp enchantment. Яагаад болохгүй юм? Diop хүрлээ, warp enchantment. Oh my God. За, энд ашгүй хүн алга байх шүү. Хальт утас чи ямар enchant? EPC 2 байгаа юм биш. Өшөө EPC 2 EPC 2 pickaxe аваад EPC 2-оор хийвэл манайд ашигтай юм байна. Warp plot me home. Бид нарт юу үүд байгаа билүү? Dark биш ээ. Юу wood гэдэг лээ? Spruce wood. Надад spruce wood хэрэгтэй байна ядаж байхад. За, spruce wood mine хийхээр явъя дөө. Ингэж Warp shop. Тэгээд энэнээс хоёрыг аваад warp enchantment. Оо, 8 level хэрэгтэй юм биш үү? Яана 8 level хэрэгтэй юм биш үү? Load me home. 8 level хийхийн тулд бид нар юм шатаах хэрэгтэй болж байна те. Шатчаар юм байна уу манайд? За. Хэдэн юу авъя? Stone авахар бид нар. Warp B, за Warp A, Warp R оч. Оо, миний хоол хийчих ба. God damn. Хоолоо орхицсан. За яаш. Энэ pickaxe-ийг эвдэлж эвдсэн. Одоо mouse 2. За. Одоо ингэ болчих шиг боллоо. 64 ширхэг хангалтгүй байхаа. Ядаж хоёр багцыг алаач л тэгээд. Болчих гээд байдаг. Лотомихо.. Дулаачихъя. Гал жоохон дулаац. За. Өнөөдөр дээврээ дуусгачаа, тэгээд өнөөдөр энэ эпизодыг дуусгацгаая. Өнөөдөр тэр rank up энэ гэдэг хотлоо юм шиг байна. Warp food. Энэ мөн байгаа. За, мөн юм шиг. За, орыг нь хангалттай хаад. Plot me home. Хаалга үргэлж хаажээ. Бом. Энэ хаа те. 60 ширхэг хангалтгүй. За, дээшээ гарцгаая. Энийгээ дуусгах та одоо. Oh my god, яг унах чинь шин. Өө, хүрчлээ шүү дээ бараг. Одоо гаднаасаа яаж харагдаж байна үзье. Үгүй яах вэ? Дажгүй л байшин юм. <laughs> Дажгүй л байшин юм. Энэ хоёр талд нэг юм баган барьчвал яадаг бол. Тэгэхээр бүр хачин болчих байхаа те. За, ба гайгүй л байшин юм биш те. Би энэ харин зам хийгээд хий. Хөрц байна уу надаа? Хөрц байна. Хэн нэгэн хүн надаа маус хоёр дээр дарангуут зам хийгддэг гэж коммент хэсэг дээр үлдээж явах шиг санагдсан да. Туршаад үзнэ. Вау. Вау. Impressive. Дажгүй болж байна. Тэгэхээр энэ үлдсэн хоёр талд нь энийг хийчихэд. Wow, my god, oh my god. What an beautiful house. За. Өшөө юм нэмэх хэрэгтэй юу? Та нар нэмэх хэрэгтэй гэж бодож байна уу? No. I don't know. Тэгээд нэг ийм юм хийчихвэл энэ эпизод дуусгачих гээд байна. God damn it. Ямар удаан хэвтэрт юм бэ? Энийг л хийчих гээд байсан байхгүй. Энэ жоохон эвгүй юу ч юм уу? Ингэвэл яадаг бол муухай харагдах юм байна. Дээрээс бороо тослоод байгаа юм ч гэсэн санагдаад байгаа юм. Эвгүй ч юм уу? Ийм хийж болох юм байна те. Акробатик нэмэгддэг нь бас. Зургаа ах болох байхаа, дахиад нэг хэрэгтэй юм байна. За. Тэр энэ нөгөө нэг би нэг flag-наас болж ийн гэж мэдээд байна л даа. Мэдрээд байна л даа. Ямар flag юм бэ гэхлээр за байж хар. Ямар flag юм бэ гэхлээр за тэрийг хэлж болохгүй байна. Серверийн нууц гэж ойлгочих. За яа. Бум. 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 Энэ нэг буруу тийш хараад байгаа юм шиг санагдаад байгаа юм надад. Бум. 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 Ингээ бороо орохгүй. Хэрвээ чи бороонд норохыг хүсэж байвал бүүм. За гоё яшин болжээ. Хүрлээс хамаа гоё яшин хийдэг юм байна. Нэг л нэг нэг шудаа гэсэн. Юу хэрэгтэй юм байна? Би одоо л ойлголоо. Ийм нэг. За энийг би юуцэн туршиж үзээд за. Тэгвэл гоё харагдах нь үгүй юу гэдгийг туршиж үзээд. Муухай харагдчихвал ямар харагдах бол? За дараагийн эпизодоор энэ хэсгийг дуусгах нь заяа. Ингээд энэ эпизодыг дуусгацгаая. Дараагийн эпизодоор уулзтлаа. Түр баяртай. Нээрээ дараагийн эпизодоор бөөнөрөө PvP хийхийг бодъё заяа. Энэ enchantment юугаа lapis center. War PvP билүү? Үгүй ээ, War PvP л очихгүй. За War PvP л очиж бөөнөрөө PvP хийнэ шүү заяа. Тэгэхдээ тэр нь болохоор энэ өнөөдөр чинь хоёр дахь өдөр хаа тий. Тэр нь болохоор дөрөв дэх өдөр заяа. Дөрөв дахь өдрийн 9 цагт та нар энд ороод ирээрэй. Тэгээд бөөнөрөө бүх юмаа бэлдээрэй заяа та нар гол нь. Enchantment бүх armor-уудаа бэлдээрэй. Armor гэж зөвхөн нэг юу л байгаа штэ. Leather мэдэр л байгаа штэ. Тэгээ сэлэм мэлмээ enchant хийж байгаад. Тэгээ тэр үед л надад тулсан тэгэл намайг алсан ч юм уу эсвэл тэгэл намайг алсан миний дайсан болно. Надад намайг хамгаалсан миний найз болно. Тэгэл явчих штэ. <laughs> Тэгээд ингээд энэ эпизодод дуусгая, дараагийн эпизодоор уулзтлаа. Түр баяртай.